Сайн мэцхан өнөөдрийн бичлэгээ үргэлжлэхэд бэлэн боллоо. Энэ төв Пенсильвани мужийн Норт Уэльс гэдэг хотод болсон. Филадельфи гэдэг том хотоос ойролцоогоор 25 милийн зайтай. Чимээгүй амар тайван хот. Хөршүүд нь бие биедээ найрсаг, хүүхдүүд гадаа санаа зовх юмгүй тоглож байдаг. Роберт болон Женис хоёр энэ тогтвортой боломжийн сайхан амьдарч байлаа. Тэд хоёр том хүүхэдтэй хүүн Жозеф, охин Анна. Жозефийн хувьд ингэж тухтай амьдрах нь энгийн зүйл шиг санагддаг байсан. Яг л амьдрал өөрөө юм байдаг юм шиг. Гэхдээ түүний аав Робертийн хувьд энэ тайван амьдрал бол амьд тэмцэж байж олж авсан ялалт байсан юм. Роберт өмнөд Солонгосын нэг ядуу тосгонд төрсөн. Хүүхэд нас нь үнэхээр хүнд байжээ. Шөнө гэртэн цахилгаан байхгүй, харанхуй тэмтэрч явна. Өвлөн хүүтэн жавартай үед тэр жаалхуу ганцаараа уул руу гарч дулаацах түлээ мод бэлдэх гэж явдаг байж. Ядуурлаас мултарч хувь зайгаа өөрчлөн гэж шийдээд Роберт цэрэг тавьсан. Ингээд л тэр тосгоноосоо гарч чадсан байна. Цэргээс халагдсны дараа Америк нэгдсэн улсад иржээ. Америкт ирэхдээ тэр огт англи хэлгүй, юучгүй эхэндээ тгээс эхэлсэн. Гэхдээ тууштай хөдөлмөрлөж зүтгэсээр эцэст нь Америк нэгдсэн улсын иргэн болов. Дараа нь Женис гэдэг дүлгөөн Солонгос бүсгүйтэй гэрэлсэн. Эмэгтэйчүүдийн гоо сайхан дурлах сэтгэл хизээч хуучирдаггүй. Гоо сайхны салбар хизээч модоос гарахгүй гэж тэд итгэдэг байлаа. Тэгээд гоо сайхны дэлгүүрнээс бизнес нь баг багаар тогтворж иж улам өссөөр эцэст нь Норт Уэльст том байшин авч чаджээ. Гэхдээ 2009 оны 1-р сарын 9-ний өглөөрт тэр сайхан мөрөөдөл гинэт дууссан байна. Гадаа хараахан гэгээ ороогүй харанхуй байхад тэд урдын адил эрт босоод дэлгүүрээ нэхээр бэлдэж байв. Роберт төрүүлж гадаагарч машин хасаагаа дулаацуулах гэж байлаа. Эхнэр Женис харин дулаахан гаражин дотор гутлаа өмсөж байсан. Хар хувцастай яг сүүдэр шиг 3 эрэгтэй хүн гинэт гараж руу дайрч орж иржээ. Роберт эхнэрээ хамгаалахын тулд тэмцэх гэж оролцсон ч тэр доороо зодуулж газарт хүчээр даруулан үлэгдсэн. Харин дээд давхарт байсан хоёр хүүхэд нь тэр үед унтж байлаа. Удалгүй хүү Жозеф дуу чимээ урц гэрэлж очиад сэрсэн. Гарч идэнгийн гэрэл яг нүүрэн дээр нь тусч харанхууд бууж эхэлсэн байв. Жозеф нүдний шилгүй үедээ тэр зөвхөн өндөр бүрсгэр сүүдэр шиг дүрснүүд л хөдөлж байгааг харна. Тэгээд бүгдүүлэг чанга хоолоогоор бос гэж хашгирахыг сонсон. Түүнийг хүчээр чирж доош буулгасан. Яг тэр үед охин Аннагийн өрөөний хаалгыг хүчтэй нүдээд эхэлжээ. Анна юу болоод байгааг харахаар өрөөнөөсөө гарангуут өөр нэг буутай хүн замыг нь аагаад зогсчихсон. Хоёр хүүхдийг хоёулангийн хүүтэн харанхуй бодол руу аваачиж гар үлийг чан уйсан байна. Ээж Женис ч бос тэнд хүлээстэй байсан. Харин аав Роберт хаанч байсангүй. Тэр үед подвалд гарч байсан нэг хүн юм шалгах хэрэгтэй болсон бололтой түр гарчихжээ. Энэ бол амьд үлдэх хэсэг нь шийдэгдэх мөч байлаа. Анна маш хурдан сэтгэж тэр ганц боломжийг алдахгүй гэж шийдсэн. Тэр даруй ээж руугаа дохио өгч ээж Женис шууд ойлгожээ. Ганцхан боломж гэдгийг мэдээд бүх хүчээ шавхаад подвалын арын алгаар гүйж гарч амь тавин цогтлоо. Эхнэр Женис ийхүү зүгтэж чадсан нь энэ нэргийн хамгийн том эргэлт тэнцэг болсон юм. Тэр амьсгаатан гүйсээр хөршийнхэн гэрт очиж хаалгыг нь балбаж туслаач гэж хуусан. Дотор нь байсан хүмүүс хаалгаа нэх мөчөд эхнэр Женис айлцсаа болж бараг ухаан алдах төгсөн байлаа. Хин нэгэн оргосныг мэдсэн гэмт хэрэгтнүүд цагдаа ирэхээс айж тэр даруй цухтаа алга болсон. Гэмт хэрэгтнүүд явсны дараа хүү Жозеф хүлээсээ арай ядан тайлж дүү Аннагийнхаа олсыг ч бас тайлжээ. Тэгээд хаалгаа төгжиж дахиж тэд буцаж ирэх вэ гэж болгоомжилсан. Гэхдээ яг тэр мөчөд түүний гаражид ямар аимшигтай зүйл хүлээж байгааг Жозеф огт төсөөлөөгүй. Тэр өглөө цагдаагийн газарт Макбоун гэдэг офицер шөнийн ээлжинд ажиллаж байв. Түүний ээлж оройн 7 цагаас өглөөний 7 хүртэл үргэлжилдэг. Өмнөх 11 цаг маш тайван өнгөрсөн байлаа. Ээлжээ өгөхийн өмнө машиндаа шатхуун ийх гэж байтал гинэт дуудлага ирсэн. Зэвсэгтэй дээрэм гисэн дохио байв. Офицер Макбоун хууль сахиулах байгууллагад 12 жил ажилласан туршлагатай хүн. Ажил мэргэжлийнхэн их үед тэр Филадельфигийн цагдаагийн газарт ажиллаж хүний төсөөлхийн аргагүй олон хүчирхийллийг нүдэрээ харж явсан. Гэр бүлийнхэн аюулгүй байдал, сэтгэлийн амар амгалангийн төлөө эхнэр нь түүнийг илүү тайван хот болох Норт Уэльс рүү шилжихийг хатгасан юм. Гэхдээ тэр өглөө Робертийн гэр рүү явах замдаа Макбоун хуучин харанхуй дурсамж руугаа буцаж очисон мэт мэдрэмж авчээ. Робертийн эхнэр Женис үнэхээр сандралын байдалтай байсан. Үсэнд нь наалчихсан скотч, нүдэнд нь айдас тодорогдно. Тэр ойролж нөхрийг минь аваарч гэж цагдаагаас гуйж байлаа. Цагдаа Макбоун огт эргэлцсэнгүй.
Тэр түгжээтэй байсан урд хаалгыг өшгөдөж ивдээд тутагш орсон. Гэр дотор хачин намгүм энд тэнд юм самарсан шинж бараг алга. Ууга гартаа байраад дээш өсөж Жозеф Анна хоёрыг олжээ. Хоёулаа цочирдсан, шоконд орсон байдалтай байв. Хүүхдүүд гэмтээгүй байгааг баталгаажуулаад тэдний заасан зүгээр гараж руу явлаа. Угаалгын өрөө рүү явдаг хонглоор ороход ханан дээр цус цацарсан улмөр харагдсан нь урд нь байгаагаас хавьгүй аимшигтай зүйл хүлээж байгааг илтгэж байв. Цагдаа Макгован гаражд ормогцоо олон хүн амны эргийн газар үдэж байсан ч нуруугаар нь хүйт тасан. 58 настай Роберт хүүтэн бетон шалан дээр цусан тутгалдан эвтэж байлаа. Гар нь ардаа уяатай, хөлнч бас чанга хүлээстэй. Харин хамгийн аимшигтай нь түүний толгой байв. Гэмт хэрэгтэн скотчоор түүний толгойг давхар нороож зөвхөн оройд нь жаахан үсгэл гаргасан байв. Бараг мууми шиг харагдаж байлаа. Биеийнх нь хажууд цустай утга болцсон. Цагдаа нар хэргийн газрыг даруй хамгаалтанд авч нохоотой багийг дуудан ойр орчмыг нэгжүүлжээ. Магадгүй хаягдсан эзүүл баримт олно гэж найдаж байлаа. Гэхдээ хайлт үрдэн өгсөнгүй. Цагдаа нар тэр даруй амьд үлдсэн 3 үнийг байцааж эхэлсэн. Аимшигтай сэтгэл зүйн чичрэлд орсон ч эхнэр Жэнис, охин Анна хоёр маш чухал мэдээлэл өгчээ. Тэд гэмт хэрэгтнүүдийн царайг тод харсан байв. Тэд маск огт зүгээгүй байжээ. Тэдний хэлснээр гэмт хэрэгтнүүд хар арьстай, бараа онгийн цамц өмссөн байв. Нэг нь том биетэй, маш сүрдмээр харагддаг, нөгөө нь арай туранхай сахалтай. Энэ дэлгэрэнгүй тайлбар дээр үндэслэн цагдаа нар цэцэгтнүүдийн 2 зургийг зурж гаргав. Задлан шийдлгээний хариу дараа нь гарч ирсэн. Роберт гутгалуулж эсвэл буудуулж хаст бараагүй байв. Албан ёсны өхлийн шалтгаан нь амьсгал богдолт. Гэхдээ энгийн нэгэн боомжлол биш, нүүр толгойд нь маш хүчтэй цохилтууд өгсний улмаас хамар амруу нь их хэмжээний цус орж амьсгалын замыг нь бүгэлсэн. Ам нь скотчоор битүүмжлэгдсэн хамрын сувган цусаар дүрсэн учраас өөрийнх нь цусаар ууршигэн дүрч амьсгал хураасан байжээ. Шинжээчид бас нэг чухал зүйлийг тогтоосон. Робертыг задгоос өмнө скотчоор хүлсэн байлаа. Учир нь цус их гарсны дараа скотч арьсанд наалдах боломжгүй болдог. Анх цагдаа нар үүнийг зэвсэгтэй дээрэмгэж үзжээ. Гэрээс нь бэлэн мөнгө, үнэт эдлэл, брендийн цүнхнүүд, Сепен доторх бүх мөнгийг авсан байсан. Гэхдээ ийм харгислал эцэст нь хүн амны хэрэг болсон нь санамсаргүй дээрэмгэхэд хэтэрхий аимшигтай байлаа. Сепен дотор $15,000 дээш бэлэн мөнгө байсан тогтоогдсон. Гэмт хэрэгтнүүд зүгээр нэг тохиоллоор их мөнгө олсон уу? Эсвэл энд үнэхээр их мөнгө байдаг гэдгийг урдчилж мэдэж байсан юм болов? Хэрвээ төлөвлөсөн хэрэг бол энэ байшин тагнаж байсан байх ёстой. Цагдаа нар байшинг урдчилж тагнаж байсан эсхийг тогтоохын тулд хуршүүдтэй нэг бүршлэн ярилцаж эхэлсэн. Тэгээд маш чухал нэг мэдээлэл гарч иржээ. Хог аждаг машины жолооч нэгэн мэдүүлэг өгсөн. Хэрэг гарахаас хэдэн хоногийн өмнө Робертын гэрийн гадаа нэг машин удаан зогсож байсныг анзаарсан гин. Машин дотор 3 хар арьстай эрэгтэй хүн сууж байшинг маш анхааралтай ширтэж байсан гэжээ. Зүгээр нэг зогсоогүй, яг л хин нэгнийг ажиглаж байгаа мэт харагдсан гин. Ингээд харахад тэд Робертын гэр бүлийг зүгээр нэг санамсаргүй сонгоогүй. Зориудаар онилсон улам ил боллоо. Цагдаа нар дараагийн тамгийг төвшүүлсэн. Гэмт хэрэгтнүүд Робертын гэр бүлийг гоо сайхны дэлгүүрээс нь дагаж ирсэн байж магадгүй. Тэгээд тэд дэлгүүрийн камерын бичлэгүүдийг шалгажээ. Үнэхээр ч тэнд сэчгтэй хоёр эрэгтэй харагдсан. Тэд дэлгүүр дотор удаа эргэлдэж, юу ч худалдаж аваагүй, асуулт ч асуугаагүй. Хумсны бүтгэний лангуун дээр зогссон дүр хэсгэж, харин үнэндээ ажилчдыг ажиглаж байжээ. Тэдний гадаад төрх нь Робертын гэр бүлийн өгсөн мэдүүлэгтэй нэлээд таарч байсан. Гэхдээ Робертын гэр бүлийнхэн бичлэгийг хараад яг эднэр гэж баттай таньж чадаагүй. Ингээд хамгийн найдвар төрүүлж байсан мөр дахин мухардал орсон байна. Яг энэ үед шүүх шинжилгээний баг хэргийн овцыг өөрчилсөн нэг санааг төвшүүлсэн. Хэрвээ гэмт хэрэгтэнгүүд скотчийг хайчаар биш шүтээрээ тасалсан байх магадлал өндөр. Ийм тохиолдолд скотчны урагдсан хэсэг дээр шүлсний улмөр үлддэг. Тиймээс мэрэгчлэтнүүд скотчны урагдсан захыг маш нарийн шалгав. Үр дүнд нь тэд үнэхээр шүлсний улмуур илрүүлж чаджээ. Гараж дотор цусны дунд хар эрзэнэн байлины жижиг хэсэг олдсон. Тэр хэсэг дээрээс хүний хурууны арьсны эд гарч ирсэн. Ингээд шинжилж үзэхэд энэ бээлийн дээрх улмуур болон скотчтан солилцсон улмуур хоёр нь өөр хүнийх байжээ. Өөрөөр хэлбэл цагдаа нар одоо Робертын амийг хүнөөсөн хоёр халтагчийн ДНХ профайлтай болсон гэсэн үг. Нэг нь түүнийг хүлж барьсан, нөгөө нь зодож амийг нь хүнөөсөн. Гэхдээ бодит байдал харгас байлаа. Энэ ДНХ-г хинтээж харьцуулах боломжгүй байв. Сэжигтэн ч байхгүй. Мөрдөн шалгалт удаашрж байх үед
Филадельфи орчмын бүсэд Аз хүмүүсийг онилсон дэрмүүд огцом нэмэгдэж байгааг анзаарсан нэг хүн байсан. Тэр бол прокурор Кимжин. Кимжин өөрөө Солонгос хүн. Тиймээс цагаач иргэд ямар бэрхшээлтэй тулгардгийг тэр маш сайн ойлгодог байв. Тэрээр нэг чухал зүйлийг онцлсон. Тухайн үед Филадельфи бүсэд Азуудын эзэмшлийн бизнес рүү чиглэсэн зэвсэгтэй дэрмүүд маш хурдтай өсжээ. Ердөө 2 сарын дотор 15 орчим хэрэг бүртгэгдсэн байв. Гэмт бүлгүүд нэг л хэвийн нийтлэг ойлголтоор хөдөлдөг. Азууд гэртээ мөнгө их хадгалдаг. Хэлний бэрхшээлтэй учраас цагдаа хандах нь бага. Соёлын шалтгаанаар дуугүй өнгөрөх нь нэлбэг. Тэд яг л анчидчиг ажилдаг байжээ. Азуудын эзэмшлийн ресторан, хүнсний дэлгүүр, гоо сайхны салонуудыг ажиглаж, эзэнтэй танилцаж, дараа нь гэр хүртэл нь дагаад зэвсэгтэй дэрэм хийдэг. Тэгэхээр Робертын гэр бүл тохиолдсон явдал энэ маягийн гэмт хэргийн нэг жишээ болсон юм. Гэхдээ илүү наривчлан харвал нэг аимшигтай ялгаа байсан. Бусад ижил төрлийн дэрмүүдийн үед гэмт хэрэгтнүүд маск зүүдэг, зөвхөн мөнгө авдаг, айлган сүрдүүлэхийн тулд буу ашигладаг, маш хурдан цугтдаг, хүн амь насаа алдах нь ховор. Харин Робертын гэр бүлийн хэрэгт тэд маск зүүгээгүй, царайгаа ил гаргасан, харгас байдлаар алсан. Хэрвээ гэмт итгээд өөрийгөө нуун даллах гэж оролдохгүй байвал тэд ихэнхдээ амьд гэрч үлдээх бодолгүй байдаг. Өөрөөр хэлбэл тэд анханасаа бүгдийг нь алахаар төлөвлөсөн байж магадгүй. Хэрвээ эхнэр Жэнис тэр мөчөд боломжийг ашиглаж зүгтэж чадаагүй бол Робертын гэр бүлийн 4 хүн бүгд амнасаа алдах байжээ. Энэ бодол цагдаа нарыг маш хурдан уйтлгсан. 3 амьд үлдсэн гэр бүлийн гишүүн гэмт хэрэгтнүүдийн царайг харсан учраас амь насанд нь ноцтой аюул байж магадгүй гэж үзжээ. Тиймээс Робертын гэр бүлийг 24 цагийн хамгаалтанд оруулсан байна. Мөрдөн байцаал бараг л мухардчихсан үед нэг мөрдөгч өмнө нь сонссон нэг жижиг мэдээллээ гинэд сансан. Дээрэн болж байх үед гэмт хэрэгтнүүд гар утсаараа олон удаа ярьж байсан. Бүр нэгэн утсаар мөнгө баг байна гэж гомдлсон гэж хохирогчд хэлж байжээ. Энэ нь нэг чухал зүйлийг илтгэж байв. Гадаа хамсаатан байж зохицуулалт хийж байсан байж магадгүй. Ингээд цагдаа нар Робертын гэрээ ойролцоо барьлах гар утасны сүлжээний бүх мэдээллийг шүүж эхэлсэн. Энэ бол асар их хэмжээний мэдээлэл байв. Гэхдээ тэд дундаас нь нэг сонирхолтой зүйлийг илрүүлжээ. Хэргийн яг тэр цагт хоорондоо байн халбогдож байсан дор хаяж 3 утас байсан. Эдгээр нь бүгд үрдэлсэн төлбөрт бүртгэлгүй утаснууд байв. Гэхдээ утасны сүлжээний мэдээллийг нарившин шалгахад тэр бүртгэлгүй утаснуудын нэг нь хүний нэр дээр бүртгэлтэй утас руу залгасан тогтоогдсон. Тэгээд шалгаад үзэхэд тэр бүртгэлтэй дугаар нь Анжела Шин гэдэг 25 настай солонгос албагийнх байжээ. Өмнө нь Харт аймагтай холбоотой жижиг зөрчилтэй байсан. Харин хамгийн цочирдом нь Анжела Шин бол хохирогч Робертын дүүгийнх нь хүү байв. Энэ баримт мөрдөгчдийг үнэхээр цочроосон. Солонгосчуудын хувьд гэр бүлийн албаа маш чухал, цусан төрлийн ариун байдаг гэж үздэг. Гэтэл энэ эрэгт хохирогчийн өөрийн төрөл садна нь хэрэгт оролцсон байж магадгүй бас нь үнэхээр аимшигтай байлаа. Олон жилийн өмнө Анжела Шинийн эцэг их Америк нэгдсэн улсад хамт амьдарч чадахгүй байх үед Роберт болон түүний эхнэр Жэнис хоёр түүнийг яг өөрийн үгтшгээ гэртээ авч өсгсөн байдаг. Анжела ахлах сургууль төгсдлөө Робертын гэр бүлтэй хамт амьдарч хоол унд сургууль боловсролгээд бүхнийг нь тэд дааж байжээ. Робертын хүү Жозеф Анжелаг төрсөн түшгээ үздэг байсан. Хоёулаа хамт өссөн бүх зүйлээ ярьж ах дүүс шиг л амьдарч байсан байна. Анжелаг олж тогтоохын тулд мөрдөгч Робертын хүү Жозеф руу залгасан. Чиний үеэл одоо хаана байж магадгүй вэ гэж асуув. Гэтэл Жозеф аанаа хоёр яг тэр мөчөд Анжелагийн гэрт байж байсан юм. Аав нь алгацын дараа Анжела санаа тавьж байгаа дүр үзүүлэн гэр хоронгүй болсон үеэлүүдээ өөр дээрээ байлгая гэж хэлжээ. Өөрөөр хэлбэл амьд үлдсэн Робертын гэр бүлийнхэн эцгийг нь өнөөсөн байж болцшгүй хүнтэй нэг дээвэр дор амьдарч байсан гэсэн. Энэ нь аимшигтай эрсдэл байлаа. Анжела хүссэн үедээ амьд үлдсэн гэрч нарыг нам болгох боломжтой байсан. Гэхдээ мөрдөгчд маш болгоомжтой хандах ёстой байв. Хэрвээ сэжигтэн байгаагаа мэдчихвэл дахин хэрэг үлдэх магадaltaй байлаа. Тиймээс мөрдөгч Жозефт ердийн асуултад хариулах хэрэгтэй гэсэн шалтгаан хэлээд Анжеликтай хамт цагдаагийн хэлтэс ирэхийг хүссэн. Тэд цагдаагийн газар ирмэгц Анжела, Жозеф, Анна нарыг даруй тусгаарласан байна. Анжела Шин тэдний эцгийг хөнөөсөн хэрэгт сэжиглэгдэж байгааг хэлсэн. Энэ үгийг сонсоод Жозеф Анна хоёрын толгой хоосорсон мэт болж юу ч ойлгохоо болжээ. Хизээч сэжиглэж байгаагүй хамгаалагч мэт байсан хүн нь үнэндээ гэр бүлийг нь сүрээсэн байж магадгүй гэдэгт тэд итгэж чадахгүй байлаа. Байцаалтын өрөөнд Анжела эхэндээ сайн үеэлийн дүр хэсгэж
туслахад бэлэн гэдгээ давтан хэлж байв. Гэхдээ цагдаа нар утасны дуудлагын бичлэгүүдийг дэлгэн тавих мөчөд түүний худал яриа ишлэгдэж эхэлжээ. Гэсэн ч мөрдөгчдөд түүнийг шууд хүн амны хэрэгт яллах хангалттай нотлохоо хараахан байгаагүй. Гэхдээ тэд түүнийг зүгээр явуулахыг хүсээгүй. Тиймээс хууль сахиулах байгууллагад худал мэдээлэл өгсөн гэсэн үндэслэлээр төр саатуулсан. 24 цагийн дараа нотлох баримтуудын өмнө Анжелагийн сэтгэл зүйн хамгаалалт бүрэн унав. Нөхцөл байдлыг аварч чадахгүйгээ ойлгоод магадгүй ял хөнгөрнө гэж найдан бүхнийг хүлээхээр шийдсэн. Бүх зүйл ингэж эхэлжээ. Анжела найзуудаа авгахынх нь гэр их мөнгөтэй, Цепинд нь байнга их хэмжээний бэлэн мөнгө байдаг гэж гайхуулж ярьдаг байсан. Тэдний нэг нь Пейж, хочин Тримэн, Филадельфид амьдардаг айлд нэвтрэгтэй гарсан гэдгээрээ гайхуулдаг этгээд байв. Тэр ярианаас нь шунлын хэл тавигдсан. Удалгүй тэд тохиролцож Анжелагийн өөрийнх нь хамаатнуудыг дээрэмдэх төлөвлөгөө боловсруулжээ. Анжело Робертийн гэр бүлийн өдөр тутмын хуваар ундаг машин, хамгийн гол нь байшингийн наривчилсан зурглал Сепийн яг байршлыг хүртэл зурж өгсөн байна. Тэр хамсаатнуудынхаа бэлдсэн буу хутга скотчийг харчхаад хинж гэмтгүү гэж өөрийгөө хурсан. Гэхдээ ийм зэвсгийн ард ямар төгсгөл байдгийг мэдэхгүй өнгөж байхгүй. Гэсэн ч тэр чимээгүй үлтийг сонгожээ. Энэ бүлэг нийт 7 хүнтэй. Дотоод мэдээлэгч Анжела Шин, гэрт дайрч орсон хүмүүс Пейж, Аманда Дам, Кэри Питс, зүхтаах машины жолооч өөр 3 хүн. Хэргийн дараа Анжела авга ах нь амиа алсныг мэдээд гэмт хэрэгтэн Пейж рүү залгаж яагаад алчих уу гэж асуужээ. Харин Пейж санаа зовсон зүйл огт өөр байв. Тэр утсаар авсан мөнгө дэндүү бага байна гэж ууралсан. Анжела байн асуухад Пейж би хийх ёстойгоо л хийсэн гэж хариулсан байна. Ингээд гим зэмгүй хүний амь насны үнээр олцсон цустай мөнгийг 7 хүн хувааж авсан. Анжелад оногцсон хувь ердөө $2,000 төлөө тэр өөрийг нь өсгсөн авгахаа алуулж үеэлүүдэд эцэггүй болгож өөрийгөө шоронгийн амьдрал шийдсэн юм. Анжелагийн мэдүүлгийн дараа цагдаа нар үлдсэн сэжигтнүүдийг баривчлах зөвшөөрлийг даруй гаргуулсан. Баригдсан сэжигтнүүдийн ДНХ нь хэргийн газараас олдсон скотч Бэйлийн дээрх улмөртөө яг таарчээ. Бэйлийн доторх хурууны хээ Пейжих харин скотч дээрх шүлсний улмөр Аманда Дамтай таарсан байна. Тэд Робертыг шууд зодож амийг нь хөнөөс нь нотлогдсон. 2009 оны 9-р сард Анжела Шин 3-р зэргийн хүн амны эрэгт буруугаа үлээж 20-41 ял авчээ. Пейж, Аманда Дам хоёр өөрсдөө хамгаалах гэж оролцсон чадаагүй. Тэд 2-р зэргийн хүн амны хэрэгт буруутгагдан урт хугацааны ял сонссон. Цугтааланд оролцсон Жулиус Вайз, Роберт Итман нарч мөн 3-р зэргийн хүн амны эрэгт ял авчээ. Харин гэрт орсон 3 дахь этгээдгээс сэжиглэгдсэн Кэри Питс нотлох биологийн баримт олдоогүй. Гэрчүүд шокносоо болж таниж чадаагүй тул цагаатгагдсан. Хэдий ихэнх буруудууд шийтгэлээ авсан ч Робертийн гэр бүлийн амьд үлдсэн хүмүүсийн сэтгэлийн шарах хизээж бүрэн идэхгүй. Аавынхаа оршуулгын үеэр хүү Жозеф өмнө нь гэр бүлийн хүн гэж боддог байсан Анжелаг хараад зогсож байлаа. Харин одоо тэр хүн бол аавынх нь амийг бүрлэгсэн алуурчин. Үүнийг бодохоор Жозефийн сэтгэл уур гуниг булаанаар дүүрч яахаач мэдэхгүй байв. Өнөөдөр ч Жозеф үеэлийнхээ хийсэн үйлдэлд учир шалтгаан хайсаар байдаг. Буруу хүмүүсийн хүрээлэлд орж буруу орчинд дэвтэрсэн байх гэж өөрийгөө тавьшруулахыг оролддог. Бэхэн дойр байвал хар болно, гэрэл дойр байвал гэлэлсэн гэдэг үг түүний амьдралд хамгийн өвдөлтэйгээр биелсэн юм. Хамгийн авилаа дайсан үргэлж гаднаас ирдэггүй. Заримдаа яг хажууд чинь сууж байдаг. Сайн сайхан амьдрах, бусдад итгэх нь буруу биш. Гэхдээ энэ нь биднийг бүхэн сайхан гэж сохроор итгэх ёстой гэсэн үг биш. Харин хүмүүсийг илүү нямбай, илүү ухаалгаар харах ёстой гэсэн сануулга юм.